Аймар алтан шаргал луутаад нөмрөг өгөх гээд байна. Би тэр одоо хаана ахын хувьд аймар хүнчилтэй байгаа. Шага. Босоо нөгөө харуулаа. Нэг нөмөрдөө. Надад нөмөр. Боёо. Тэгээд ахынх нь хөөрхөн явдаг. Бодонгуут тэр нөмрөг ахын хувьд бол аймар үнэ цэнтэй байгаа. Тэрийг надад өгөх гээд байгаа байхгүй. Тэгээ би тэрийг нь авахаар надад бид хаана өмсгöd гэдэг. Бурхан дээр явчаад дахихгүй тэгээд яах юм бэ? Яхаа та наадахаа өмсгöd би юм өгөх гээд байгаа танаас зүгээр өөр юм байх гэж чинь. Яа гэсэн чинь ахын торгон мандаш болсон. Тэгжээсээ байж байгаа гэсэн. Цаатлын өрөөгөө дахиад авч. Цаатлын өрөөгөө байж байгаа дахиад авч ирэхдээ дахиад бандаас. Тэгээд гэртээ зүгээр хаан шиг байж байгаа тийм таягтай. Тэр нэг өдөр уусан юм тэгээд таягаа толцсон нэг чи оногтойгаа нэг аймар нөмрөгөө нэг. Таягаа толоод тэгээ байж байсан нэг тэгээ яах юм бэ над чи юм өгөх гээд их өгөх гээд бол би зүгээр хамаагүй одоо оймс юу яах юм бэ дараа дараахан байсан юм гэсэн чинь. Тэгээд цааш өрөөрөө орно. Дахиад нэг аймар арай урт нэг юм аймар юм 100 хийтэй шаргал мөр дахиад бандгаас. Өгөх гээд нөгөө чинь тэгээд Яа тэр юм Би наадах чи одоо хаана өмсөх вэ? За хамгийн нөгөө яа яриад төгсгөлөндөө Дуусахгүй юу? Явж байгаа заавал өмсөж үзүүлээд байгаа яа. Өөрөө өмсөж үзээд. Тэр нөгөө юм дуусчихгүй, ууж исэн дуусчихгүй. Аяг руу орно. Аяг яг өөдөөс харсан, өөдөөс харсан. Хаа онгойлгоор хаалга монголгоо аяг онгойлгоо гэж тогсон чинь тогоох гээд бариач барьц гэдэгтээ амраад байж байгаа чинь. Миний хайртай тэр усын юм дууссан юм байна уу? Ахыгаа бариулгаа наад сервант чи үүдтэй гэсэн чинь. Аяг За нэг бас баярлалаа ар явъя. Өөдөөс харсан айлгаас. Оо яа. Нүс гоё яриад байгаа юм. Тэр заавал өмсөж. Тэр аймар бас. Би ч бас яг халан цог хэзээ ч над тэр сөрөгдөхгүй одоо байгаа. Хэзээ ч зогхооргүй. Зогхооргүй. Яагаад зогхооргүй? Амраахыг ярьсан бол би нэг ойлгоог нь ярина. Болсон надад болсон явдлаас. Бичиж байгаа юу? А нэг 2000 хэдэн он юм бэ? Нэг 4 он юм уу та санаж байна. Яг сонгуулийн дараа яг нэг намрал юм байна. Бид нар нэг бас нэг яг шоуж мооддаг шүү дээ. Амраахтай танилцсан ингэ шоуддаг үе. Тэгсэн бид нар 13 дугаар болсон юм амраах их манай амраах чи. Тэгээд бид нар чи бүгд 13 их л та. Жоохон зайтай ингээд. Тэгээд гэрт нь оргоолов. Тэр үед нөгөө нэг шинэ 12-оос орой нөгөө 13 өндөр байсан лифт зогсдог байваа. Ах ингээд бид нар нэг 5 6 л явж байгаа. Тэгээд тэгсэн чинь орцоор ороод 12 өнгөрсөн. Гэсэн чинь орсны жижиг баярсан уу гэдэг. Нэг өнгөрсөн байгаа шүү дээ. Лифт зогссон шүү дээ. Тэгээд байж байгаа амраа гэж байсан чинь нөгөө их ирсэн гэсэн. Бид нар юм анзаарч байсан чинь. Аа Тэгээд орсон лифт ажиллаж чинь. Эхчүүд бодогдгүйгээд нэг тасаж байгаа. Тэгээд ирсэн чинь. За нэг гэрт нь орлоо. Гэрт нь орсон. Тэгээд нэг ингээд нэг наа чи маань хаан шиг штэ ингээд. Тэр бас гялт Тэгээд ингээд дүү нартаа ингээд хийж өгöl юм байл гэсэн чинь нэг хоёр нөхөр яваадсан байхгүй юу? Тэгээд ингээд суусан чинь ард ингээд нэг салхисыг ингээд харж туг намруулж гэртээ ингээд Амраа ингээд суусан. Тэгээ ингээд салхисыг ингээд болтол ингээд Төрийн талбай. Хасаагийн тугаа ингээд гэртээ штэ. Гэртээ бид нар ингээд сууж байгаас дөрвөлээ таваад тэгсэн хоёр хоёр нэг Ингээд, ингээд хүжигч тугаа ингээд тэгээ бүр ингээд санаа зовоод ордгоо ингээд туг ингээд аха та энэ нөгөө хүжигчтэй ингээд түр амарч ирэхгүй зүгээр сууж ахсан чинь зүгээр чигсээ Монгол ай Тасаргаа зүгээр уулзсан. Тэгээд би Ахмаар тэр гээд бодсон. Тэгээд амраахыгаа би зээ бурхан би тэнгэр юм барь болсон. Үнэхээр тэнгэр заяатай. Тэнгэр заяатай. Зүгээр л ах бай. Ард нь зүгээр ингээд туг Туг намруулаа байгаа. Тэр бол Надад зүгээр ууж байгаа юм хувцас 3 цаг.. Тэр бол Одоо юу өгч авч юм бэ? Хүлээгээд явж. Цааш. Уг шууд ах. Ямар сайндаа тэр дэлгэр өрөнгөдөг тоглолтон дээр энэ улаан юу амраа өгсөн гэдэг хэлсэн үү чинь. Тэрийг өгчөж байгаа шүү дээ. Шууд. Тэгээ тэр орой уусны унаад тэр Эрдэнэт рүү явлаа. Аймар дуу цахилгаантай бороо Эрдэнэт рүү бүр онцгой байдлынхаа хол замд явж болохгүй гэдээ мэдээлэлтэй гараад маргааш орой шоутаа оддог. Ахыг аваад явлаа. Ах маань бас яг гоё явж байгаа шүү дээ. Холын машинаа өрөөд хойно нөгөө нэг Ямар ч Яа сууж байгаа юм бэ юу дуулдээ гэж. Аа нэг дуулнаа гэдэг. Тэгээд урагшаа явж байсан чинь аймар замд юм аянга цахилгаантай бороо цохиод л па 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 гэж гэсэн чинь ах маань ингээд унтсан байсан байхгүй ингээд явж байсан. Аймар па па гэж залгаад гэсэн чинь авлаа. Нэр ахаа. Тэгээд байж байгаа. Харахлаар ингээд тэгжээ сал захлаа па па авлаа..